안녕하세요. сайн байцгаана уу? Dream on Korea, Dream Girl байна. За тэгэхээр Солонгост цагаан сард болох гээд ер нь хаасайгүй зад хэмдрэл эхэлсэн байгаа. За тэгээд өнөөдрийнхөө бичлэгээр Солонгосын Paju Outlet-ийг танилцуулахаар бэлтлээ. Paju Outlet нь болохоор яг цагаан сарын үеэр хамгийн их хэмдэрдэг outlet байгаа. Тэгэхээр хамгийн багадаа 50% хэмдэрдэг байгаа. Тэгэхээр одоо хамтдаа Paju Outlet руу хэрхэн явах? Тэгээд Paju Outlet очоод яаж шопинг хийхэд хамтдаа сонирхож байгаа. Тэгэхээр миний болохоор одоо автобусанд суугаад Paju Outlet руу явах чинь. Тэгэхээр мэдээж та хаана амьдарч байгаа шалтгаалаад суух автобусны дугаар суух арга нь өөр байж таарна. Миний болохоор би өөрөө Хавжаан яв дээр амьдардаг, Хавжаан стейшн дээр амьдардаг. Энэ болохоор 2 болон 6 дахь шугамын автобусцал байгаа. Тэгэхээр та хэрвээ Хавжаан яг руу ирэхээр бол Хавжаан ягийн 8 дахь гарцаар гараад чигээрээ явангууд энэ автобусны буудлын байгаа. Автобусны буудлын дээр ирээд 2200 суухад болно. Тэгээд автобусанд ирчихлээ. За нэг цаг орчим яваад Paju Outlet дээр хүрээд ирчлээ. Тэгэхээр Хавжаан ягоос 2200 гэсэн автобусанд суугаад нэг цаг орчим яваад буух автобусны буудлынхаа нэр нь болохоор Paju Outlet, Paju Premium Outlet гэдэг тийм автобусны буудлын байгаа шүү. Тэгээд одоо зам гараад яг артлын зам гараад Paju Outlet манд байгаа. Тэгээ бас ташин дуустахад энэ зүг рүү Солонгосын хойд Солонгосын хил байгаа. Тэгээд нэг ирсэн дээр бас хил дээр нь очиод дурангаар бас хойд Солонгосын орчныг бас харж болох юм шүү. За тэгэхээр Paju Outlet дотор ороод ирлээ. Хэмдэлт бол ер нь бол хамгийн доод нь 50% байна. Тэгээд дээд нь 90% хүртэл хэмдэрсэн байгаа. Гинэ тэгээд би доошоо буугаад бараанд өдөр ямар хэр хэмдэрсэн байна. Тэгээд ямар брэндүүд байна хамтдаа бүгдээ сонирхож байгаа. Ерөнхийдөө бол Paju-д бол спортын том брэндүүд бүгдээрээ байдаг. Ихэнх нь байдаг. Тэгээ бас дэлхийн бас том брэндүүд бас ихэнх нь Paju Outlet байдаг. Тэгээд Outlet ерөнхийдөө яг өмнөх жилүүдийн загварууд бүгдээрээ зарагддаг болохоор тийм 50% хэмжээтэйгээр зарагдсан юм байлээ шүү. За бүгд хамтдаа. За одоо Nike-д хүрээд ирчлээ. Paju Outlet-ийн хувьд болохоор цагаан сарын хэмжээлт нь 1 сарын 17-ноос 2 сарын 2-ны хүртэл үргэлжилж байгаа юм байна. Тэгэхээр энэ хугацаанд 50-аас 90% хөнгөлөлттэй байгаа гэсэн үг шүү. Тэгэхээр та бүхэн бас амралтынхаа өдөр цаг зарцсан тааруул Paju Outlet-ээр хурж ирээд хэмжээлтээ бараа бүтээгдэхүүн авцгаагаарай. За энэ чинь яг ингээд арзмаараа ингээд тавьсан. Хэмжүүлсэн готлоод энэ байгаа. Мэдээлэл арзмаар харж байгаа. Хайзаа уншчихлаа. Adidas-тай ирчээд барьж байна. За Adidas-ийн бодлохоор цагаан сарын хямдрал нь 1 сарын 17-ноос 2 сарын 9-ний хүртэл үргэлжилж байгаа маань арай жоохон илүү үргэлжлэх юм байна. За тэгээд хямдралын хувьд болохоор одоо яг нийт бараа нь 50-аас 70% хямдралтай байгаа. Тэгээд тэрэн дээр хэрвээ та 100 мянгаас дээш худалдаа авалт хийх юм бол 20% хямдрал илүү авч болох юм байна. Одоо H&M дээр ирчээ байж. H&M-ийн хамтлагаараа ерөнхийдөө H&M жилд 2 удаа хэмдэрдэг байгаа. Нэг нь болохоор 6
6 сараас 8 сар хүртэл хямдрадаг. Нэг нь болохоор 12-аас 2 сарын сүүл хүртэл хямдрадаг тийм байгаа шүү. Тэгээ Zara-гийн хувьд ялгаа авахгүй гэж хямдрадаг юм байлээ. Тэгэхээр хямдралын үеэр нь шопинг хийвэл гэдэг ашигтай баг тийм. Under Armour сүүлийн салаасууд айгүй хэмсэж байгаа. Энэ хэвчээ нэлээд гоё санагдсан. За одоо тэмцээ Puma гэж байна. Puma авчихсан. Хажуудад New Balance, Vans and Vansing нот гэхүүд нь ялангуяа айгүй хүлдэвтэй. Vans-ийн бас ботнуудаас айгүй гоё хямдэрдэг юм байлээ. Vans-аас ороод бас хямдэрдэг юм байна. Vans-ийн хямдэрдэг нь энэ байна. Хэрвээ хоёроос дээш худалдаа авалт хийсэн тохиолдолд 20% нэмэлт хямдралтай, 3-аас дээш худалдаа авалт хийсэн тохиолдолд 30% нэмэлт хямдралтай байгаа юм байна. Энэ байна шүү. Үнцэн хямдрал дээр энэ нэг нэмэлт хямдралууд нь явж байгаа гэсэн үг шүү. За бас хоёр дахь бүрт нь гараад ирэх юм бол Michael Kors байгаа. Ийшээгээ Marc Jacobs байгаа. The Coach тэр жоохон том брендийн дэлгүүрүүд байгаа юм байна. За тэгээд Michael Kors-ийн болохоор бас ялгаагүй ерөнхийдөө бүх бараа 50% хямдралтай. Тэгээд цагаан сарын хямдрал нэгээд нэмээд 30% хямдралтай байгаа юм байна. Тэгэхээр чинь нийт 80% хямдралтай байгаа гэсэн үг юм байна. Тийм байна. За нэлээ орой болчлоо. Өнөөдөр ажлын өдөр болохоор хүн бас нэлээд зэрэг бас ингээ хэсээ явах гэсэн бас нэлээд тухтай байна. Амралтын өдөр бол нэлээд хүнтэй нэлээд ойчролдог тийм байгаа. Тэгэхээр ер нь бол эрт ирээд цагаан юмсан зүгээр ахаж бодож байна. За ер нь бол нэг дахь бүрт нь хамгийн доод дахь бүрт нь спорт төрлийн бараанууд, спорт төрлийн брэндүүдийн дэлгүүрүүд байгаа. Хоёр дахь бүрт нь жоохон үнэтэй брэндүүд. Тэгээ гурван дахь бүрт нь хоолны газрууд байгаа юм шүү. Кофе шоп, хоолны газар. Тэгээ болтоошоо бас кофе шоп ч гэсэн байгаа. Ингээ гадаа суугаад кофе уугаад амрангаа кофе уугаад шопинг хийхээр ингээ цаг амар хурдан өнгөрчдөг. Явсаар ятал нэг үтэн чи орой алдсан байна. За тэгээд өдөржингөө ингээд явахаар яалч гохол өвдөн ядарна. Тэгээд нэг дахь бүрт нь буугаад ирэхэд хөрхөө ингээд суугаад амраад хөлөө амраагаад ганц аяг цаа амгаа хөлөө амраагаад суух юм хөрхөн газартай. Гурван дахь бүрт руу гарахаар хоолны газар байгаа гэж хэлсэн. Тэгээд гурван дахь бүрт нь нөгөө нэг олон онцны хоолны газар бас байдаг. Тэрийг өдөрж амжсангүй цаг орой болсон болохоор өдөрж амжсангүй гурван дахь бүрт нь гарах юм бол олон онцны айгүй том тийм ресторан байгаа шүү. Тийшээ хоолоо идэж болно. Өнөөдрийн бичлэг маань та бүхэнд багцсан тас олсон гэж бодож байна. Тэгээ амралтынхаа өдрийг наашаа Pajо outlet руу хурж ирээ. Хөссөн гой хувцас аваад шопинг хийгээрэй гэж хэлмээрээ. Дараа дахин уулзлаа баяртай. Тийм бас сугаас алхахаас өмнө манай Dream on Korea TV-г лайк дараад subscribe хийх мартаа. Дараа дахин илүү сонирхолтой та бүхэнд хүртээмжтэй тус болохоор бичлэгээр та бүхэндээ уулзах болно. Баяртай.